сайн байцгаа нь монголчууд аа. Сайн байцгаа нь залуучууд аа. За тийм ээ бүгдээрээ хайртай бүхний хамгаалагын төлөө маска зүтгэе. Өнөөдрийн зочноор за сүүлийн үед гэр бүлүүдийг яаж самардггүй гэдэг харуун уусан. Нилээ чадварлаж үжигчээ. Салыг гэж хэлж чадахгүй байгаа юм. Би яаж итгэх юм? Би ягаараа чаддгүй. Би ихнэртэй сална гэд хэлсэн байгаа заа юу. Сална. Та найцтай юу? Найцтай амар их найцтай. Би одоо нэг ийм асуудалд орчлоо гэдэг. Гурал одоо нэг проблем үүсгэн л дээ. Тэгээд найз өдрөө чи яриулна. Тэгээд би ядчихт зурагтай дагаж явж чадахгүй байна. Энэ хүн чинь мөнгө аваагүй маагүй гэх тэгээд За үзэгчдээ ямар ч юм жүжигчин пүүдхийн маань хоёр найз үнэхээр дайцсан мөсгөөчүүд ээ. Үнэхээр. Оо за. За одоо бүржирэн дүүсгэв. За. Хүмүүс хасагт аа ямар гоё хамт найзлж. Тэгмүүд би харамлаа. Аа одоо шүү. Одоо нэг харамлаж хэлж байгаа байхгүй. Кино урлагта илүү их амжилт үзүүлэн шүү. Хаа хаа.